өргөн үе чингэс ханыг олон талаас нь авч үздэг байсан бол олон талаас нь дандаа муучлах талаас нь үздэг байсан. Одоо тийм биш. Олон өнцгөөс үнэн зөв харах, монголчуудын төгөөс үнэн зүгээрийг нь харах ийм одоо хандлага руу сүүлийн одоо 20 жил ер нь явж дээхний үед бол одоо үзэл сурталын чих юм уу гэвэл Чингис хааны үйл ажиллагаа энэ монголчуудын үйл ажиллагааг аль болох дарах, балартуулах, харанхуй тийм талаас нь үгүйсгэх талаас нь одоо биш гэдэг Орос зөвлөлтийн одоо төвчд лалын оны зарим төвчд байсан бол одоо тэдний үе өнгөрч үнэн зөв талаас нь дэлхий дэхэнд энэ хамгалан тогтоосон талаас нь үнэн зөв харах ийм үе цаг ирж энэ тулын гол гол одоо төлөвчөн Япон, Германы болон Орентийн зарим судлаачид бол энэ талыг их давмгалж байна. Тэр чигээр санаатгаар Монголын төгөө гоолд мусгадаг тэрүүгээр мөнгө олох гэсэн тийм хөлсний нийтлэлчд тийм хөлсний гадаад дотоодын нийтлэлчд түүхч нэрт нэр зүүсэн ийм бас тийм шалдар уулдар тэрүүгээр мөнгө олох гэсэн юмуд одоо их гарч ирж байна. Энээс ялхаж салгаж олох хэрэгтэй. Мэдхгүй мөртлөө их мэддэг дүрүүд цээжийн дэлдсэн ийм улсууд их гарч ирсэн. Энийг одоо гарч байгаа түүхийн номнуудыг их шүүж үнэн зөвтэйг нь олж авч үзэх хэрэгтэй. Тэгвэл улсуудын монголсон одоо тэрхийн угаах гэсэн маягаар одоо ийм элдв юм гаргадаг ийм бас нэг юм уршгал гарч ирж байгааг бас анхаарах.